Дорногов аймгийн засаг дарга Батжаргал бүгд найрамдах хятад ард улсаас Монгол улсын замын үдсүмэнд суугаа ерөнхий консул Ли Янжуныг хүлээн авч уулзлаа. Уулзалтаар талууд хоёр улсын хилийн бомбт ача тээврийн нөхцөл байдал болон бусад асуудлаар санал солилцлоо. За энэ айлчлалын хүрээнд бид нар замын үд олон улсын бомбтоор нэвтэрч байгаа ача тээврийн эрчмийг нэмэгдүүлэх За хилийн бомбтод одоо мөрдөгдөж байгаа энэ 20 цэрийн дэглэмийн зохион байгуулж байгаа ажлыг хоёр талдаа хэрхэн хамтран зохион байгуулах вэ? Үндсэндээ одоо энэ замун үд дээр ача барааны эргэлтийг яаж одоо түрэн шуурхай болгох вэ гэдэг асуудлын хүрээнд гол асуудлыг бол ярьлаа. За ойрын хугацаанд бол өнөөдөр нэг 50 машинаар бол нэмэгдүүлэх асуудлыг бол хөндөж тавьсан байна. За нэг 14 хоногийн өмнө бол бид нар бас элчин сайдад энэ асуудлыг тавьж исэн. Өнөөдрөөс бол нэмэгдүүлэх тал дээр бол ингээд бид нар анхаарч ажиллаж байна гэдэг ийм мэдээлэлтэй бол байна. За хоёрт бол бас энэ хоёр орны энэ хамт ажиллагааны хүрээнд ялангуяа манай Дорногов аймаг Эрийн хот Тархамөө Мянгат хошууны хүрээнд хамтран ажиллахын санам жүжигт хөндөгдөх асуудлуудаар бас санал солилцлоо. За энэ асуудлын хүрээнд бол боловсрол эрүүл мэндийн салбар За өмнө хөгжүүлж ирж ирсэн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын салбар, хүмүүнлэгийн тусламжийн салбарууд гээд олон асуудлууд дээр бол хамтран ажиллая гэдэг ийм одоо судлыг хөндсөн. За нөгөө талаар одоо бүгд нэг хатард улсаас манай энэ одоо улсад тэр дайлангуй Дорногов аймагт одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Бүгд нэг хатард улсын хөрөнгө оруулалттай ажхуй нэгж компаниудтай бас энэ үйл ажиллагааг нь ямар байдлаар одоо зохион байгуулж авч явах вэ? Ажиллах хүчнийх нь асуудлыг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг энэ асуудлын хүрээнд санал солилцож ярилцлаа. За бид бол хүн амынхаа зорилтод одоо тархлаажуулалтанд хамрагдвал зөвхөн хүмүүсийнхээ 90 орчим хувийг нэгдүгээр тунд хамруулсан байна. За 30 орчим хувийг бол хоёрдугаар тунд хамруулсан байна. За ингээд бүхэлд нь бол хоёрдугаар тунд хамрагдаад ингээд явах юм бол бид бас энэ орон нутг хот орон зорч хөдөлгөөн дээр бол одоо нээлттэй болох ийм боломж бол бүрдэнэ. За сая бол замууд сууж байгаа консультант санал солилцсон. За Хоёр улсын хооронд зорчих тээврийн хөдөлгөөнийг нэг хараа болоог байна. За ямар ч үсэн ача тээврийн хөдөлгөөн өмнө одоо бид нар энэ 2020 оны одоо 11 сарын 10-наас өмнө 22-наас өмнө бол бид нар Ирэний бомбт руу манай жалаавч нар өөрсдөө одоо нэвтэрч тээврэ хийдэг ийм одоо бас горим үйлчилсэн шүү дээ. Тэгээ энийг одоо сэргээх асуудлыг хөндөж тавилаа. Нэгдүгээр хэл чинь. За мөн энэ хоёр дахь тун хийгдээ дархлаажуулалт мөн одоо тогтсны дараа За мөн энэ дотоодын халдвар бүрсний дараа бол манай энэ бүс нутаг ялангуяа Дорногов аймгийн одоо худалдаа бизнес эрхлэгчдийг бол Ирээн хотод одоо нэвтэрч бизнесийн одоо хамт ажиллагаа хөгжүүлэх худалдаа эдийн засгийнхаа одоо үйл ажиллагаа хэвэн явуулах талыг бол бид нар ямар ч үснэг 7 сарын 1-ээс бол энэ асуудлыг эрчимтэй одоо асуудлаа тавьж хоёр талаасаа төлөвлөгөө гаргаж ажиллая гэж бас ярилцлаа. За ингээ үй шаттай тийм ээ алхам алхмаар энэ асуудлыг тавихгүй бол бас одоо урд талд ч гэсэн нөхцөл байдал бол бас одоо бүрэн одоо дарагдсан гэж үзэхэд бол хэцүү. Тэгтээ одоо бол урд талд бол ямар нэгэн халдвар илрэхгүй байгаа. Хөндлөлтөө үйлчлэгээ юм бол хэвэн болж байгаа. Бид ямар ч гэсэн эхлээд дотоод асуудлаа одоо шийдэтгэхийгээд та наах ч гэсэн одоо өөрийнхөө дотоод асуудлыг шийдээд ингээ хоёр талаасаа бас уулзалтад явъя гэж. Тэгээ энэ асуудлаар бас эрт 7 хоногоос Ирээн хотын энэ даргатай бомбын захирагчтай бас энэ одоо саяны энэ ирсэн консультант бас видео уулзалт бас зохион байгуулъя. Энэ асуудлыг бас тавья гэдэг юм асуудлыг бол ярьсан. Энэ нөгөө хэдийн одоо бомбын зохицуулалт барилгын ажлыг хамгийн шатнд тавьж байгаа тийм ээ. Хүмүүс одоо өнөөдрийн хүчнээс гэх За бомбын зохицуулалтын барилгын ажил бол саяны энэ ковид гарсантай холбогдлоод бол зогссон байж байгаа шүү дээ. За нөгөө талаар бол энэ нөгөө улирлын шинжтэй бас барилгын ажлуудаас шалтгаал зогссон. За одоо бол нөгөө ажиллах хүчнүүд нь орж ирнэ. Ингээд ажил нь бол хэвэн ингээд үргэлжлээд явна. За одоогийн байдлаар бол бомбтой энэ үргэлжлэлийн шин одоо барилгын ажил бол бас тодорхой хэмжээнд ажлууд нь явж байгаа. Бүрэн хүчин чадлаар биш ч гэсэн явж байгаа. Тэр ашиглалтанд оруулах хугацаа бол энэ онд ингээд заавал хүлээж өгөх ёстой. Үндсэн барилгынх нь нөхцөлт хийцэн ажил бол хийгдсэн гэдэг таа хүмүүс бас мэдж байгаа тийм ээ. Ингээд явах юм боломжтой болох юм аа гэж харж байгаа. За нөгөө талаар сая энэ ирсэн консул маань бас манай аймгийн одоо ахмад энэ сөвлөл байгууллагуудад хандаж бас энэ өмнө бас манай удирдлагууд ажиллажсэн удирдлагууд тодорхой бас төсөл өргүүлсэн байсан. Тэгээ энэ төсөл бол дэмжигдэж ахмад настан бас энэ одоо эмнэлгийн уламжлалт ангах ухааны эмнэлэгт хамрагдах энэ хүмүүсд бол эмчилгээний ор одоо тийм ээ
энэ эрүүл мэндийн бас тусламж үйлчилгээ үзүүлэх энэ төслийг бол дэмжснээ илэрхийлж албадах санхүүг нь одоо шийдвэрлэж ирснээ бол бас хоёр тал баталгаажуулж томгийн газрын дарга маань консулын одоо бас энэ томгийн газрын одоо хүмүүстээ бол гэрээ зурлаа. За энэ хүрээнд бол бид бас аймгийнхаа 14 сум, сайн шанц сум, зам уу сум дээр энэ хамт настай хүмүүстээ үйлчлэх бас эрүүл мэндийн ялангуяа нь уламжлалт анагаах ухааны чиглэлийн виз хэмжлэгийн энэ тоног төхөөрөмжүүдийг бас нийлүүлэх ийм одоо асуудлыг бас шийдвэрлэж чадлаа гэж одоо ойлгож байна. Уулзалтын үеэр ноён Ли Анжун цаашдын хамт ажиллагааг өргөжүүлэн ажиллах болно гэдгийг илэрхийллээ. Ерөнхий консулын бүсэд 5 аймаг хамрагддгийн нэг нь Дорногов аймаг юм. Консулын газар тус аймагтай боловсрал, эрүүл мэнд, хүмүүнлэгийн зэрэг бүхэл талаар хамтран ажилладаг байна.